За батхан үүтгчтэй шууд телевизээ сэтгэлэн онгойт хашгирцгаа нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн дугаар маань мөрдөстэй хүмүүс оролцож байна. Ямар хүмүүс гэхээр цагдаагийн академийн оюутнуудыг төлөөлөөд нэг хэсэг бүлэг залуучууд, шидгэнсэн залуучууд оролцохоор бэлэн болоод байна. За тэгэхээр одоо шууд нэвтрүүлгийн олон юм яриад явах уу? Шууд хашгираа явчих бүгдээрээ тэхүү. Хамгийн төрүүлж орж ирэх зоригтой оюутныг үрж байна. Эхлээд бүгдээрээ сэтгэлэн онгойт хашгирцгаа гэв. Хамт орилтгүй 1 2 3 и сэтгэлээ онгойт хашгирцгаа. За гоё. За хамгийн дөрөвөл гарч ирэх оюутан хин бэ? За сайн байна уу? За сайн. За аль анги оюутан байна? За цагдаагийн академийн 102 дугаар дамжсан сонсогч хэрэг хоёр. Хэрэг хоёр аа. За. За тэгээ хичээл ном дажгүй үстэй. Аа. Бүх зүйл сайхан байгаа үстэй тийм ээ. За за. За юу гэж хэлмээр байна? Одоо энэ манай үзэл бодлын энэ төр тийм ээ. Жохон дүрмийг түрүү хальт танилцуулсан. Ерөөсөө энэ бол чөлөөтэй ямар нэгэн нийгэмдээ бохимдж байгаа болон эсвэл дотоод сэтгэл дотоод ингэж бохимдаад ингээ хураад байгаа зүйлийг гаргаж хашигч гаргаж хэлээд болоо. Гэхдээ бүгдээрээ бас нийгэмдээ тустай, нийгэмдээ хэрэгтэй зүйл хэлчихэд бас зүгээр байх тийм ээ. Залуу хүмүүс тийм үү? За юу гэж хэлмээр вэ? Аа би барьч. Адилхан залуучууд бид одоо тэгээд хамгийн сэтгэл зүйнхнээсээ хэл хашгирах зүйл байна одоо. За эхлэе. 1 2 3 и залуусаа ирээдүйдөө зорилттой амтэрцгээе. За дахиад хойлоо бүр нэг гоё зоригтой тэхүү. Хамт эхлээд хээ гэд бүр хамаг байдгаар ашиграа тэхүү. Чам жоохон яагаад ахшгүй тийм үү? Аргагүй л да хамгийн ихний оролцогч маань бас асарх зориг гаргаж гарч ирсэн тий. Тэгэхээр хамт ямар ч төлөсгүйгээр хээ гэж орилж шүү заяа. 1 2 3 и хээ. За дахиад 1 2 3 и хээ. За инишгээ сайн ха зүйлийг чанга хийлэтгүү. 1 2 3 и залуусаа ирээдүйдөө зоригтой амтэрцгээе. За баярлалаа. Баяр. Амжилт хүсье. 3 и залглаа. Амрахийнхаа академигэндээ шийдлээч. Ээ! Далцчих дааш. Аца дааш. За хоёлаа дахиж нэг орилоод араас нь хоёлаа ингэ далцчих. Малгайгаараа. За тэгээ. За 1 2 3 и амрахийнхаа академигэндээ шийдлээч. Амрахийнхаа академигэндээ шийдлээч. Амрахийнхаа академигэндээ шийдлээч. За ярэлэр болох тийм ээ. За дараагийн үйтийг хурж яах вэ? Саяных бол маш гоё зүйл. Залуу хүмүүс ийм гоё чөлөөтэй нээлттэй байх хэрэгтэй шүү. Анхаахын оюутнууд сонсож байгаа бох тийм үү? Санлыг бол хүлээж авах гэдэгт итгэлтэй байна. Би анхаахын оюутнуудтай очиж уулзсанаа заяа. Эний чинь би дамжуулж өгнө. За танай ангийнхан дамжуулж өгнө заяа. Хүчрэгийг сургал бидний зорилт. За баярлалаа. Танай сургуулийн оюутнуудыг бас тий одоо яг дандаа дүрм журмд баригдсан юм байдаг болов гэж бодсон. Танайхан бол маш тийм чөлөөтэй бас их гой гой зүйлийг ярьдаг тийм чөлөөтэй гой оюутнууд байдаг юм байна. За дараагийн оюутныг энэ энэ дээр үрчээн. 1 2 3 и халаасны улгаачнараа бодооштой. Бодооштой. За халаасны улгаачнараа одоо чиний зүйл чиний ямар нэгэн зүйлийг чи авч ирсэн үү? За би бол ер нь халаасны улгаачнарт одоо идэвхтэй бол алдчих байгаагүй. Аа тийм. Миний ойр дотны бол улсууд ер нь баг өдөр болгонд одоо уцаа алдчихлаа. Чигээр дөрүнчээ алдчихлаа одоо гэж байна тий. Тэр болгонд бас сэтгэл имзгэлж явж байгаа гэх юм тийм ээ. Залуу шууда архиталтай тэмцээ. За баярлалаа. За тэмц. За баярлалаа. Ер нь Монгол төрийн сүлдтэй толгой дээрээ залаад эсвэлхийн мөрөн дээрээ тавьж байгаа гэдэг бол хуурхан аав хүүгээ хөвгдөлт чаддаг гэсэн тань яа тийм хувцаа тэр болгоо ихтэн бол чадахгүй шүү дээ тийм бид нар бол ингээд даваад ингээд нэг хамт олон болоод ингээд яж байгаа бахах тийм үү за надад ч ихсэн сайхан санагдчихээ ийм гоё мөрдөстэй юм залгаж байна за юу гэж хэлмээр вэ би одоо ингээд бус сургуудаас илүү гэдэг утгаар нь цагтаг ихтэн танд зүгэлээ за тэгдэг монгол төрийн сүлдийг толгой дээрээ залсан цагтагийн академи сонсогчд ухрахгүй уршаа ястагой гоё зүйл
та өшөө хэлэх зүйл юу байна? Мэдээж одоо нийгэмдээ хандсан тийм ээ. Ийм зүйл чинь сайхан, ийм зүйл сайхан болж байгаа шүү. Тэгээ болж байгаа зүйлийн тухай, болохгүй зүйлийн тухай. Аль аль нь хэлээ. Болохгүй зүйл нь манай Монголын залуучууд ер нь хөдөлмөрлөө завтай талтай болсон шүү дээ. Тэр талаас хандаад өөрсдөө дайчлаад ер нь завгүй байлгаж хөвчих баг. За тэр бол нэг сайхан хэлээ. Орилоо хэлээ. Залуучууд аа, өөрсдөө хөвчүүлээ. Ястагай. Хоёрдугаар дамжиных нь болж байна уу? Аа гайцаа. За баярлалаа. Ястаа гоё. Хамгийн сайхан ордогч байлаа шүү. За дараагийн үйтэн аа. За саяны үйтэн болжтой үнэхээр салхиг бас их гоё хагалж их гоё та нарт улам их ирчгүүч өгсөн байх гэж найдаж байна. За. За хинбэлээ сайн байна. Бадрах. За. За яг энэ дээрээ сайхан зогсчих тийм ээ. За юу гэж хэлмээр байна? За залуучтай хандаж юм бид нэгэн. За. Хүн болгон мөрөөдөлтэй төрсөн тэмүүлэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр хүн болгон зорилгоо мөрөөдлөө зорилго болох хэрэгтэй. За энэ болгоныхоо сайхан камертаа хашгираа хэлчих. Залуучууд аа, хашгирь. Мөрөөдлөө зорилготой байцгаая. Болчихсон. Эт би танд хайртай. Энэ хорвоо дэлхийн хүн болгон сонсд хашгирь гэхгүй хэлээ. Хамаг байдгаараа болтлаа л хэлээ гэхгүй. 1 2 3 и Эт би танд хайртай. За баярлалаа. Өшөө бас нэг ямар нэгэн үзэл бодол байна уу? Өшөө одоо ингээд нийгэмдээ хандсан тийм ээ. Залуучуудаа өшөө эсвэл заавал залуучуудаа гэлтгүй одоо анх игч нар ч дотор ч гэсэн дутагдaltaй хүмүүс ч дээ байдаг шүү дээ тийм ээ. 1 2 3 и Сойлгүй боломжгүй гудамд хов шүлс хог хайдаг нь хогн дагуур ороосой. Хогн дагуур ороосой. Хогн дагуур ороосой. За баярлалаа. Маш гоё зүйл хэллээ шүү. За амжилт хүсье. Ер нь бодоод байхад энэ сүүлийн яг бидний үеийн залуус маань ер нь илүү шоуд чинь өөртөө хэрэгтэй өөрийгөө хөгжүүлэх нь юусэн юм бэ? Зөвхөн аригтх шоуд гэдэг цагаа зарцуулж байгаа. Энэ бол өнөөгийн манай нэг юм бол Монгол хөгж, Монгол хэсэг хөгжлийн доош нь цаг ганц. За тэрийг хэлье. Тэрийг хэлж байгаа. 1 2 3 и Залуусаа шоуудга болио. Харин өөрт хэрэгтэй мэдлэг мэдээлэл авах завцгаа. За. 1 2 3 и Монгол улсын цагдаа ягтэм яруу болтер Мандан Батар хутга. Аа хүн танд хайртай шүү. Таныга ихтгэлийг хизээж авахгүй. За баяжгараа. Баяжгараа. Ням давга. Аа хүн таныга ихтгэлийг алдахгүй гэтэр чиж хашгирсан болохгүй болоос тээ. Аа хүн таныга ихтгэлийг алдахгүй. За тэрийг орсах хашгирч ил та байла. 1 2 3 и Эндэр дээрээ зогсож байна. 1 2 3 и Аа хүн танд хайртай шүү. Итгэл. Итгэлийг чинь алдахгүй. За бүтээр нь хэлчихэ. 1 2 3 и Аа хүн танд хайртай шүү. Итгэлийг чинь алдахгүй. За баярлалаа. За дараагийн үйдэг хүрч байна. За. Уу уу гэж явчихсан шүү. За байна. Хэмбэлээ. Баяр бац. За. За. Чамаа гарч ирсэн чи бүгд л үү гэж явцсан. Чи нэлээ сенсацтай гэрэв. А итри ярьж байгаараа тийм л юм байгаа ч тийм. А за. Ерөн сенсацтай л ахал л тийм. За тэгээ юуны тухай хэлмээр байна. Сенсацтай юм бол эвгээр догорно да тийм ээ. Оо ингээл. За энэ дэр дээрээ сургуулж. Ингээж мингээ зөксч болно шүү дээ. Эх орно хайрцаг гэдэг жоохон урд нэг 2-3 хүмүүр сүлэгтэй юу? За тэгээ. За. Энэ зүүнээ эзэд эрдэг чигсэн одмод Юу гана хайрцгаая! За өшөө. Эх орно хайрлах мэдээж одоо танаа сургуульд сурч байгаа оюутан болгон мэдээж эх орны төлөө зүрх хэл зогсож байгаа юм шигтэй зогсож байгаа шүү дээ тийм ээ. Монгол ус хөгжиж байна. Балаа шүү дээ. За баярлалаа. За өшөө сенсацтай нөхдөт. За энд бас сенсацтай хүмүүс гарч ирлээ. Тэр сенсацлах уу бүгдээ яах юм бэ? За. Дуудуулж болно бас. Дуулж болно, шүлэг уншиж болно. Ерөөл магтаал хэлж болно. Яадаг юм бэ? Бүгд нь жоохон санаачлалтай тийм үү? За. 1 2 3 и Ирчүүдээ санаачлалтай хэмэрлэг байцгаая. Хой хэмэрлэг байцгаая гэдэг чинь гоё үг өстэй тийм үстэй. Тэгээ яагаад та нар нэг тийм хэцүү юм чиж байсан. За нэг сенсац хийхгүй. 1 2 3 и За баярлалаа. За баярлалаа. За өшөө сайхан зүйлсээ тухай хэлгөө.
Найц хүн тоо юу? Байхгүй. Хаан яваа бол тэр охин. Аа? Аа? Хаан яаж байгааг нэ? Болох ч байгаа юм уу? Болох гээд байгаа юм уу те? Халагж байгаа охин байгаа. За наашраа. Наашраа. За, халагж байгаа охин байгаа юм. Баг бодогоор одоогоор үгүй юм. За тэгвэл би нэг зүйл хашгирч идэхөө. Энэ залуу ганц үе юм байш шүү октоудаа олоод аваарэ. Цагдаагийн октоон дээрээ. За. За. За сайн байна уу? Э яасан өндөр юм бэ? Би ч их намхан юм байш шүү тийм ээ. За. За тэр мөнх. Тийм байна. За энэ дэр дээрээ сайхан зогсооч. Эндрээ би дэндүү намхан хийчих юм уу? Яг өндөрсөх хэрэгтэй. Би тэгэхээр нам ард нь орчих гээд байгаа юм байна. За яг л тэр яах. Ойд талаас та зүгээр хилгүү бол хөлгүү шүү. За хилгүү бол хөлгүү. За 1 2 3 и хилгүү бол хөлгүү шүү. Залуусаа. За чи бол хил гадаад хил мэлийг ус дөржгнөл нөстэй. Үгүй. А одоо сурч байгаа тий. Ер нь сурч байгаа. Хилгүү бол хөлгүү гэдгийг гадаад хэлээр хэлвэл юу гэж хэлэх бол. За яах вэ? Зүгээр одоо мэдээ сурч байгаа юм чи шүү. Сайн сураарай за. За. За нааш. За. За сайн байна уу? За. Их төр. Их төр. А за. Ус аим гэсэн хоёр төрчлөлтөөс сурч байгаа. Одоо хоёр дуу дамжиг байна. Аа. За юу гэж хэлмээр вэ? Юу санаа зовж байна? Юу сайхан санагдж байна? Эх орныхоо талаар Монгол улсын гадал юу вэ? Ямар гоё олоотой залуу вэ? За 1 2 3 и Дэлхийн цайжинд орших Монгол гэсэн 6 өстө нэрээрээ би дэлхийд гойдоо. Хай. За шүү. Шүү. Дуудуулж болно. Сайхан дуудуулах ойлаа. Би чиний хоолыг сонсож чинь гэдэг юм гоё. Хамт нэг дуудуулмаар санагдаад байна. Жагсаалын дуу эхлэх үү? За 1 2 3 и. За эхлэе чи эхэлчихээ. Тэнгүүд эдгэр бүгд төрнө. 1 бүгд сенсацлын үстэй дуусныхан араас. За 1 2 3 и. Өрингэг орхоод сэрэт командаар. Чангаар бүгдээ. Өчиг оронгийн хаад жагсаалын бид. Гигэт сөрөндөн уу тон шигдрууд гигэт сөрөндөн цуцара битрисэн ойсо цэцэхэн хадаваро битчлэгэ хойдо сасмарара битхэнгэ хойдо Сэглэн сосгоч дороо Үсэн хура хойдоо За гоё. За. Энэ удаагийн дугаард оролцож байгаа оюутнууд бол маш цоглог, маш гоё оюутнууд байна. Надад бол их гоё санагдчихэд би таа сургалт араас суралцчихдээ гэж юм лөө. Арай хөксдгөө би. Арай хөксдгөө гайгүй юу? Гайгүй өстэй тий. Шууд тарангад орчих болох уу? Болох уу? Зээ. Араа сурчмаар санагдаж байна. Монгол хүн дээр манай ус одоо энэ одоо сэлбэр шүргэж байна те. Одоо өчтөр юу? Агсаа өчтөр. За ингээл эхэлчихэ юу гэсэн. Сэлбэр гол шүргэж байна гэж орлоо шүү. Эхэлчихэ. 1 2 3 и сэлбэр шүргэж. И сэлбэр шүргэж. Баяж л та зүв шттэ зүв байхгүй. Нёгийг бас хой дэмжиж шүү бүгд ээ за. За 1 2 3 и бүгдээрээ эхтэлгээ хайрцгаа. Сая хагсаад яасан гэдэг? Сая хагсаанд бол юу? Тэрг хашгираад хэлээ. Сая хагсаанд ийм юм боллоо. Тэгээд би инглээ. А? Тэрийг их хэрэг бас арай. Зүгээрөө яадаг юм. Яа 2 3 и. За бүгдээрээ туулгалаа хайрцгаа яа. Сэл бэсгээ суул. Сэл суул бүгдээ. Яар би тэр гүрний доороос туулгаар бас сэрчээд үү. Аа. Тухайн үед тэр өвж яссэн тэр баг мөс байх хэвчээ. Тийм ямар ч юм байхгүй байхаас бас. Тэгэхээр монголчуудаа байгаль дэлхийгээ хайрлагаа. Маш гоё зүйл хэллээ баярлалаа. Эдрийгээ бодвол илүү октод мактод илүү найраад байна гээ. Үгүй. Тэдрийг одоо ангаахынхныг наашны эрхийг хүлээхгүй өөрөө гүйж очиад байна гээ. Үгүй. А? Үгүй юу? Үгүй тийм байх шүү дээ. Наа цохинтой юу? Бага. Бага. Тийм. Хин гэдэг. Зарлж болох уу зарлж болох уу ягдгэл нэг ангаахынхын ирэх учраас за гэсэн за нарга байла за юу гэж хэлмээр вэ маа цагдаагийн академи автобусны буудлын дээр ер нь
дуусах зогсдгүй. Ягаад гэхээр